누구에게 허언을 해볼 때 뱅구 Тэгээд Япон улсын Шизуока мужийн Изунукуно хотод Монголын жуда академийн 14 тамирчин хамтарсан бэлтгэл хамрагдаж байна. Ингээд тамирчдынхаа байрлаж байгаа Санбали Фужими зочид буудлын өрөөнд зочилцгоё. За сайн байцгаана уу? Коничива. За өөртөө өрөөгөө танилцуулахгүй юу? Манай өрөөнд 5 охин байдаг. Очгерл, Батцаг, Аялхан, Гиген, Бимандрава. За энэ зочид буудлынхаа тухай жоохон тодорхой нэрлэлцүүлэхгүй юу? Манай зочид буудал халуун аршаантай. Тэгээд халуун аршаанд өдөр орой болгон ингээд тамирчид бие амраад ордог байгаа. За өрөөнд таалагдаж байна уу? Маш их таалагдаж байгаа. Аа. Цонхоор нь фужи бол харагддаг гэсэн харагдсан уу? Өглөө яг 5-6 цагийн үед харагддаг. Тэгээд бид 5-6 гэж үздэг. Аа. За баярлаа. Баярлалаа. Аригатоу гозаимас. Аригатоу гозаимас. За. За одоо хөвгүүдийнхээ өрөөнд зочилцгаая. За сайн байцгаана уу? За энэ өрөөнд хин хин баярлж байна вэ? Сэрэд үү мэдэр анар уу? Би тоорол. Япон улс ирээд 6 онжийн хэр зэрэг таалагдчих юм? Гоё нүү, амар гоё. Амар гоё. Япон хэл ер нь сурч байна уу? Жохон. Баг зэрэг сурч байна. Яг ингээд юм уу? Тий. Ойр зэргийн өгнүүдийг сурч. Аа. За, өсгөрөөд хэдэн настай вэ? Одоо энэ жил 11 хүрнэ. Энэ Япон хүмүүс амар их нэг бяргэн мөртлөө амар юу техниктэй юм бэл. Тэгээ тэрийг ингээд сурч авч. За. Найдер хэр их юм сурж байна? Зөндөө сурч байна уу? Гоё. Аа, ямар ч байсан үр дүнтэй болж байна тий. Үр дүн. Өөрөнд гуруулаа байд юм байна тийм ээ? Тий. Аа. Өмсгөлөө ингээд хатааж байгаа юм байна тийм. Японоос хамгийн их таалагдчих байгаа зүйл нь юу байна? Соёл нь гоё соёлтой. Соёл. Хүндэтгэл мөстэй хүндэтгэлтэй харцдаг. Зүгээр ямар ч хамаагүй үнтэй. Коничива гэх. Дандаа ёстой л сайн минь удаа. Коничива. Маш ийдэг хүмүүс байна тийм. Ийдэг. За ингээд бүгд маань бол 3-3 хүнтэйгээр байрлаж байгаа маа. За ингээд дараагийн өрөөнд маань 3 бас залуучууд барилж байна. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? За энэ өрөөнд хин хин барилж байна вэ? За Галдан, Тэмүүжин, Инхч. Япон дээрээ их зөөс сарч байгаа. Тэгээд хоёр. Тэгээд зөндөө сайжирч байгаа гэж бодож байгаа. Бохот биднээс барьж завхаараа илүү. Тэгээд ерөөсө сэтгэл зүгээр маш өндөр гарч барилдсан юм лээ. Өөр одоо Япон улс таалагдчих байгаа зүйл юу байна? Хоол унд нэр таалагдчих. Хоол гоё. Гоё байна. Одоо бид ер нь юм үзээгүй юмнуудыг үзүүл. Ямар ямар газараа зочилсан бэ? Спортын дуурдан, усан басан, усан сан, парк. Тэгээ нэг далаач амраах хоёрын сургуулиор очижсэн. Тэгээ цогцлол хийсэн, амар байсан. Энэ хүчрэлийн маань ах нь бас Японд сурдж байгаа тийм ээ. Жуда академи байд сурддаг байсан. Ахаахад тухай яриад өгч. Хизээ Японд сурсан. 6 сарын 4-нд явсан. Тэгээд танаа ихэр мөн хүчрэл бас иржсэн тийм ээ. Тэгээд гуруула танаар ингээд Японд ирчтэй шүү дээ. Одоо тэрнийхээ үр дүн гарах нь тийм ээ. За баярлаа. Баярлалаа. За. Итатик юм уу? За за. За ингээд дараачийн өрөөнд маань бас 3 эрэгтэй хүүхдтэй байрлаж байгаа. Жуда академиас нэг 9 эрэгтэй хүүхдтэй ирсэн.
За сайн байцгаана уу? За сайн байна уу? Орон зооны өрөөнд хөхөөл тэгээд эрдэн билэг мөн гад битгаар байлтай. Өрөөнд таалагдаж байна уу? Таалагдаж байна. Энэ нөгөө кимоно гартах гэдэг ард ингээ өлөгцсөн. За ингээд японочдод ингээ газар унц тийм байх тийм ээ. Газар унтахад хэцүү байна уу? Тасж байна уу? Тасцсан. Тасцсан. Яг нэг японочдод ер нь их хүндэтгэлтэй ард юм байна. За хөхөөл энэ өрөөнийхөө юг шургууд нь онгоолгоод цаана юу юу гэдэг хараалаад байгаа чинь. Энэ шургууны яаж матрас гэдэг. Хүмүүсэд нэг л матрас гэдэг. Тэгээ унтахтаа гаргаж ирээд. Тэгээд унтсныхаа дараа тэгээ энэ артал нөгөө хүн жил байна. Хүн жил дэрэнд байгаа юм тийм ээ. Тэр орон хөдлөлийн дагуу. За мөнх бат. Цаашаа яваад. За энд юм хөрөвч байна тийм ээ. За тэр угаалгын хэсэг юм уу? Аха. Өрөөнтэйг өрөөндөө шууд дотор нь байд юм байна тийм ээ. За. За энэ. За. Энд ингэ чин тав нь чин тав үсэр зүнчтэй бүтэн. За. 0 доорх тийм тав чигтэй үлээ. Тав чигтэй ордын байна тийм ээ. Тав чигтэй ороод бидсэж байгаа. Тэгэл 0-ийн хувьд бол нөгөө. За. Нөгөө бидсаа дуусаад нөгөө энийг доош нь дарна. За усаагаж байна. За. Одоо ингээд дарахад эндээс ус гойж ирээд ийш ороод тэгээд энийг ингээд хөдөлгөөд. Аа. Усын сүлэгтэй. Нойлынхаа амартлаа цаана ордог ус нь ингээд гойжроос гойж дэмэж штэ. Гараа амгалах юм штэ ус. Аа, болоо. Усаа ингээд давхар ашиглаж юм гэсэн. Аа. За тэгвэл цонхоо голоод очих. Цонхоор нэг гараа. Манай цонхоогоо өглөө болохоор бүүж байгаа амар гоё яраг. За харъя. Одоо сайн харагдах гоо хаа. Бараа орсон. За, бараатай байгаа юм байна, тийм ээ. Тийм. За, энэ яа задаг шууд энэ дээр байгаа даа. Аа, нөгөө өдрөөр барилдаа, өдрөөр барилдаа тэгээд их хөдөлсөн байна. Тэ хатаагаад энэ тавьд. За, баярлаа. За, баярлаа. Харигата газамас. Харигата гозаймас. За. Баярлаа. За, баярлаа. Баярлаа. Аа. Hi, where are you going? I'm going to Kureto. Kureto shopping. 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 Yes. Shopping this. Okay. Shopping. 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 Мэдриосе. Хэдэн төгрөг гэж байна? 726, 14,000, 15,000. Хямдхан байна уу монголоор харьцуулахад? Айгу л юм. Таагүй нөө. Монголд очил үгүй. Монгол төгрөг арай 30,000-аар байна. Айлгой яасан? Тэр өнөө. Чиний бодчихсоос үнэтэй байна уу Японы юмнууд? Хямдхан байна уу? Үнэтэй. Үнэтэй байна. Айгуулт дээ. Гэхдээ ер нь бараг өдрийн
Ингээд тамирчтайхаа амьдлж байгаа Сан Бали Фужими зочд болоод очилцгоё. Андруу хайшгач жан. Фали. А дахиад уу. Ямар их ямар гээд тийм бэ. Дахиад уу гэдэг. За. Өсгөө наашир. Чам. Чамаа танилцъя гинэ. Тогсож. Чам Горцоре. Ини харилцаа. Та чи юу вэ? Загас юм уу? Тий, загас. Өө нэг. Ямар нэгтэй загас. いただきます。いただきます。